Шинэ үеийн номын сан цувралыг Alpha Book номын дэлгүүрийн шинээр багцлаад илүү тийм бас зарим юугаар баяжуулаад гаргаж байгаа. Тэгээд номынхоо нээлтийг энэ номын баяр дээр хийж байгаа болохоор би одоо бас тухайн номын дэлгүүрийнхний хүсэлтийн дагуу хөтөлж суугаад ном худалдаж авсан хүмүүстээ номон дээр гар үсэг зураад ингээд байж байна. Залуучууд маш их байна. Ерөөсөө энд хөдөлж байгаа хүмүүсийн 90% нь залуучууд байна. Тэгэхээр энэ бол маш гоё. Залуучууд маань номд ингэж шимтдэг, номыг ирж сурдаг, бие биендээ ном бэлэглэдэг энэ соёл бол үнэндээ бидний хувьд бол хамгийн бахархууштай зүйл. Тэгэхээр одоо үндэсний номын баяр маань өөрөө маш олон удаа одоо чинь бараг 10 10 гаруй жил явчлаа. Энэ өөрөө аюул тийм бахархалтай сайхан Монголын бас нэг шинэ соёл, шинэ нүүр төрх болсон гоё арга хэмжээ болчихжээ гэж баяртай.